За сайн байцгаана уу? Ээлжит Канадын амралтын өдрийн бичлэгээр уулзж байгаадаа таатай байна. Хэрэв өмнө нь миний бичлэгийг үзэж байгаагүй бол намайг Мина гэдэг. Би Канадад ирж ажиллаж амьдраад одоо 2 жил гаруй болж байна. Тэгээд энэ YouTube сувгаараа Канадад амьдрах ямар байдаг болоод Канадад амьдрахад юу хэрэгтэй байдаг талаар ерөнхийдөө мэдээллийн чанартай тийм бичлэгүүд хийж хүргэдэг. Хүрхийг хичээдэг. Тэгээд энэ удаагийнхаа бичлэгээр гарч байгаачлан Канадад амьдрахаар ирж байгаа бол хамгийн түрүүнд юу хийх ёстой вэ? Юу чухал байдаг вэ гэдгийг ярих, стараалтайгаар ярих гэж сууж байна. Тэгээд үндсэн бичлэг рүү орцгоё. Хамгийн ихний зүйл бол яг цагаачлалын албан ёсны эрх. Тэр маань болохоор яг Канадын виз авчаад Канадад ингээ хөл тавихаар гаалийн мэргэжилтэндээ ч юм уу яг тийм энэ хэрүүдэд хугацаар ирж аваа яах чаа ирчээг асуугаад сууж байгаа хүмүүс байдаг шүү дээ. Хамгийн анхны удаа Канад руу хөл тавихад бол тэр нь бүр шууд ийм цагаачлалын албаны офис руу болоод явчихсан юм лээ. Онгоцны буудал дотроо яг хилээр ингэж цаашаа гарахаас өмнө яг ийм цагаачлалын офис руу ороод хэрвээ оюутан болж ирж байгаа бол одоо оюутны визтэй гэд хүрээд ирж байгаа шүү дээ. Тэгээд ирсэн хойно болохоор яг оюутны сургалтын зөвшөөрөл гэж юм тусдаа бизнес тусдаа нэг тийм А4-ийн хуудсан дээр тийм зөвшөөрөл тэр цагаачлалын албаны офисоос хийвэлж гаргаж өгдөг. Хэрвээ сурах байгаа бол сургалтын тийм зөвшөөрөл буюу study permit гэж юм байгаа. Хэрвээ ажлын эрхтэй ирж байгаа бол ажлын зөвшөөрөл буюу work permit гэдэг юмнуудыг ингээ хевлээд А4-ийн цаасан дээр гаргаад өгдөг. Тэр зөвшөөрөл болоод Канадын виз хоёр хамттай байж хүчинтэй байдаг. Тэгээд Канад руу орж буцаад өөр газар аялах ч юм уу Канадаас гарч явахаар бол заавалчгүй тэр study permit ч юм уу work permit ч юм уу тэрийг паспорттойгоо хамтд нь нөгөө Канадын визтэй хамтд нь ингэж авч явж хүчинтэй байдаг. Тэгээд иш тийшээ явахаар бол тэр хоёрыг заавалчгүй хамтд нь авч явна гэсэн үг. Тэр А4-ийнхаа цаас нь чиний одоо тийм юм янз бүрийн юм хийх зөвшөөрөлч болохоор тэрийг ерөөсөө алга болгож болохгүй. Тэгээд би болохоор яг нөгөө паспорттойгоо хамтдаа паспортынхаа хуучин хуудас одоо нөгөө юм байхгүй, виз байхгүй хуудсан дээр шууд ингэ үдчихэжсэн. Тэгээд тэр тохиолдолд болохоор тэр паспорт маань виз хоёр маань бол хамтдаа байнга явж гин гэсэн үг шүү дээ. Тэгээд одоо нэг study permit-ийг ингэртээ одоо Канадад үлдээгээд тийм Монгол руу яваад эргэж орох гэсэн чинь study permit-ийг чи харуулж чадахгүй бол буцаад хилээр нэвтрэх боломжгүй байж магадгүй байдаг шүү. Тэгэхээр study permit ч юм уу тийм work permit тиймэрхүү тэр зөвшөөрлүүдээ хамтд нь авч яваарэ гэж хэлэх байна. За хоёр дахь нь болохоор утасны дугаар, SIM карт. Онгоцны бодлоос гараад ирлээ. Тэгээд хамгийн дөрөвний хийх ёстой юм бол SIM карттай болох те. Монголд яг нөгөө нэг Mobicom, Unitel гэдээ байдаг шиг том брэндүүд нь энд болохоор Bell, Telas, Rogers гэдэг нэг юм 3 брэнд байгаа. Энэ 3 болохоор хамгийн том брэндүүд нь жоохон үнэтэй дүүч юм шиг те. Гэхдээ ингээд сүлжимэлж амар сайн барьдаг тийм байдаг шүү дээ. Яг тиймэрхүү илүү хямдхан дуу юм сонголтууд гэх юм бол Kudo, Fido, Freedom, Virgin Plus ч юм уу. Тиймэрхүү бас сонголтууд байгаа. Бас онлайн дээр зөндөө сонголтууд байгаа. Яг датанаас хамаарат яг $10-аас авахлаад ч юм уу. Янз янзын төрлийн тийм төлбөртэй утасны SIM картууд дугаарууд байгаа. Гэхдээ тиймэрхүү жоохон хямдхан дуу ч юм уу брэндүүдийг сонгохоор болохоор нэг юм сүлжээ айгу энэ тийм алдаг онон байраад идэг юм шиг байлээ. Тэгээд дээрэс нь нөгөө нэг дата матанд бас ингээд алдаг онон гарч ороод идэг ч юм уу. Нэг тиймэрхүү жоохон асуудалтай байж магадгүй. Гэтэ яг хоттой байгаад ч юм уу яг хотын төвд байж байдаг хүмүүс л их хамаагүй хаа гэж бодож байна. Би болохоор Rogers гэдэг брендийн утасны дугаартай. Тэгээд тэр сардаа нэг $50 орчим төлдөг баха. Яг бусадтай харьцуулах юм бол жоохон үнэтэй. Гэхдээ яг болоод идэх юм. За тэгээд дараагийн чухал зүйл буюу 3 дахь чухал зүйл бол мэдээж байраа хайх. Тэгээд ихэнх хүмүүс анх ингээд Канадад цагаачлахаар ирж байгаа, сурахаар ирж байгаа бол ямар нэгэн байдлаар түр хугацаанд байрлах байртай ирдэг штеп хамаатнуудын даа ч юм уу таньдаг айлын даа эсвэл Airbnb зочид буудал ч юм уу тэднэрт одоо хэдэн хоног байрлахаар тэр хугацаанд байраа хайдаг. Би бас анх ирэхдээ яг манай нөхөр тохойд найзлуу маань энд байдаг байсан болохоор бас ингээд өмнө байдаг байсан газарт нь байнга байраа хайжсэн. Ингээд хаанаас хайжсэн бэ гэхээр Facebook Marketplace-аас хайжсэн. Craigslist гэж application website бас байгаа. Тэгээ Kijiji гэж бас application байгаа. Энэ гураар яг хайжсэн. Тэгээд өмнө нь орсон байраа болохоор яг Craigslist-ээс олж исэн баха. Тэгээд байр хайхтаа болохоор ерөнхийдөө одоо Ванкувер хотод одоо жишээлбэл намар бол байр хайх амар хэцүү байдаг. Сургууль цэцэрлэг бүгд ороод энд тэндээс баахан хүмүүс цуглаал. Тэгээд айгүй их нөгөө нэг демандтай болчдөг тий. Тэгэнгүүт ялтчгүй
нэгдүгээрт олдог цайгүй багтаа болчихж байгаа. Хоёрдугаарт байрны үн амар өссөн гэдэг байхгүй намар яагаад ч өвөл мөвөл байр хайх юм бол айгүй дайжгүй байдаг юм шиг санагдсан. Тэгээ олдсон багаасаа гадна Ванкуверт болохоор бас байрны үн айгүй өндөр. Тэгэхээр ерөнхийдөө бол жоохон байр жоох асуудалтай гэж бодож байна. Гэхдээ яг олдохгүй бол биш. Бас хямдхан байр олдохгүй бол биш. Хотын төвөөс жоохон гараад л олдож байж магадгүй гэж хэлж байгаа юм. Тэгээд нэг юм нь болохоор нэг анхаарах зүйл нь болохоор яг байр хайж байхад яг эхний нөгөө newcomers гэж Канадад хэлдэг байхгүй. Анх цагаачлахаар ирж байгаа хүмүүс newcomers гэж хэлдэг. Тэгээд newcomers-уудыгаа таргетлаад яг амар их нөө заллангууд явдаг. Ялангуяа байран дээр, машин дээр янз бүрийн юм зарах марах ч юм уу. Яаж сэргийлэх вэ гэхээр хамгийн түрүүнд ингээд байр хараад одоо Craigslist-ээс ч бай, эсвэл Facebook Marketplace-ээс ч бай ингээд хоорондоо нэг зар байгаа тэр зарын дагуу утсаарч байна уу, эсвэл Facebook-ээр ч байна уу ингээд чатлах штэ тий. Тэгээд чатлж явах хугацаанд болохоор тэр хүмүүс чи одоо та өөрөө байраа үзээгүй тохиолдолд үзээгүй байж байгаа. Тэгээд дээрээс нь нөгөө нэг ямар ч түрээсийн гэрээнд гарын үс өндөр зураг байгаа тохиолдолд одоо урьдчилгаагаа өгчих, төрүүлээд урьдчилгаагаа өгчих тэгээ би ингээд үзүүлээ. Эсвэл би одоо гадаадд байгаамаа тий ингээд би Канадад яг одоо байхгүй байна. Би тэгтээ гадаадд байна. Тэгээд би ингээд чамайг айгу сериусны хайж байгаа гэж үзхийн тулд чи надад эхлээд нэг юм байрны урьдчилгааны талыг ч юм уу ингээд өгөх хэрэгтэй. Тэгээд тэгчээд би ингээд яг за мөн байна гэж одоо очиод үг юм уу гэдэг ч юм уу нэг юм түүх яриад байдаг. Тийм юм бол бүр шууд залхин байна гэсэн үг. Тэгэхээр тийм юмнаас маш олон байх хэрэгтэй. Ямар ч байр үзчихсэн, ямар ч байр хайж байсан хамгийн түрүүнд байраа үзгээс нааш ямар ч урьдчилгааны юм өгч болохгүй да. Ялангуяа цаашлаад бүр ингээд түрээсийн гэрээнд гарын үсэг зуртлаа урьдчилгаа болоод түрээс нь ямар нэгэн байдлын юм ерөөс өгч болохгүй гэдгийг маш сайн анхаарах хэрэгтэй шүү. За тэгээд дараагийн маш чухал зүйл рүү орцгоё. Дөрөвдөгч маш чухал зүйл бол банкны данс нийлэхээ. За банкны данс нийлэхэд болохоор Монголын хаан банк, Голомт банк гэдэг шиг бас энд яг тиймэрхүү нэг 5 гол банк байдаг. CIBC, RBC, TD, Scotiabank, Bank of Montreal гэдэг ийм 5 банк байдаг. Тэгээ энэ 5 банк дээрээ ерөнхийдөө бүх банкн дээр нь очиход бол ийм newcomers offers буюу шинээр ирж байгаа хүмүүс зориулсан тийм санал болгодог данснууд байгаа байх. Банкныхаа дансыг мэдээж нийлэхийн тулд пассворд нь байх хэрэгтэй, утасны дугаартай, нэг хаягтай байх хэрэгтэй. Гэхдээ мэдээж нийлгэснийхаа дараа одоо гэрийнхаа хаяг маяг юмнуудыг сольчих болно. Болохоор хамгийн түрүүнд очиод ямар ч тааж банкны карттай болоод банкны энэ дансаараа картаараа ингээд гүлгөө хийгээд явж явах хэрэгтэй шүү. Ерөнхийдөө банкнд болохоор ийм 2 төрлийн карт байгаа. Debit карт, credit карт гэдэг 2 төрлийн карт байгаа. Debit карт гэдэг нь юу вэ гэхээр яг нөгөө Монголын энгийн банкны одоо карттай адилхан өдөр тутмын гүйлгээгээ хийгээд явдаг. Яг та мөнгөө тэр дансандаа байршуулаад тэр байршуулсан мөнгөө ингээд хэрэгжилж яахыг эхэлж байгаа тийм ээ. Нөгөөх нь болохоор credit карт буюу зээлийн карт. За зээлийн карт маань болохоор сайн дурын тийм та нээж ч болно, нээхгүй ч гэж болно гэдэг карт. Гэхдээ одоо Америк, Канадад амьдарч байгаа хүмүүс бол баг үндэ бүгд кредит карттай байгаа. Нэгээс илүү кредит карттай байгаа. Одоо надад л ихэд баг 3 4 байна уу. Банк болгон бүр янз бүрийн төлөвлөгөөтэй, янз бүрийн ийм ашиг сонирхолтой тийм янз бүрийн юм санал болгосон кредит картууд байгаа. Тэгээд тэр дундаас оюутан байсан ч гэсэн кредит карт авч болдог. Тэгээд тэр дундаас өөртөө таарсан тиймэрхүү кредит картыг сонгоод та нийлгэж болдог. За оюутнууд болохоор ихэнхдээ банкнууд $1000 хязгаартай тийм кредит карт санал болгодог. Би дөнгөж ирчээд бас оюутны визтэй ирж байсан болохоор оюутны карттай болж байсан, оюутны зээлийн карттай болж байсан. Миний хувьд болохоор би CIBC гэдэг банкыг ашигладаг. Би анх Канадад ирчингүүтээ CIBC дээр оюутан болж ирж байсан болохоор CIBC-ийн яг тийм оюутнуудад зориулсан дансны банкны данс нээгээд тэгээд оюутнуудад зориулсан кредит карттай болж байсан. Тэр кредит карт маань болохоор бас $1000 хязгаартай зээлийн карт байсан. Тэгээд тэр данс маань болохоор яг тийм дебет картны данс зүгээр банкныхаа маань данс маань болохоор сарын хураамжгүй, оюутны карт болохоор сарын хураамжгүй тийм данс санал болгож байсан. Тэгээд тэрийг нийлгэжсэн. Хэрвээ CIBC банкнд данс нийлэхийг хүсэж байгаа бол би энэ доор линкээр referral холбоос тавьчих. Тэгээд хэрвээ яг энэ линкээр ороод CIBC дээр шинээр ирж байгаа хүмүүс маань ингээд ч юм уу эсвэл өөр хүмүүс маань данс нийлэх юм бол танд болоод надад ингээд $50 юу орж ирдэг. Мөнгө зүгээр дансанд чинь ороод ирдэг. Хэрвээ CIBC гэдэг энэ банкнд данс нийлэхээр бол энэ холбоосыг ашиглаарай гэж хүсэх байна. За ерөнхийдөө банкны талаар мэдээлэл буюу одоо санхүүгийн ямар нэгэн гадаад ирсэн хувийн санхүүгийн талаарх мэдээлэл бол аюул чухал хэрэгтэй зүйл байдаг. Ялангуяа Америк, Канада бол Монголоос нэлээд ондоо тийм системээр явагддаг болохоор энэний талаар
яах бол амар чухал байдаг. Тэгэхээр би дараагийн бичлэгүүд дээр энэ банкны талаар болон юм хувийн санхүүгийн талаар бичлэгүүдийг жохноор жижиг гарчгууд болгоод оруулъя гэж бодож байгаа. Тэгэхээр хэрвээ тэр бичлэгүүд маань бас үзмээр байгаа бол YouTube сувгийг маань subscribe хийгээд дараагийн бичлэгүүдийг маань хүлээж аваарай гэж хүсэх байна. Тэгээд ер нь дашрамд хэлэхэд бол ингээд referral гэдэг үгийг бол цээжлээд баг ашиглаад ингээд явуул айгу зүгээр. Яагаад тэгэхээр Канадад Америк ч гэсэн тийм баха. Ерөнхийдөө referral гэдэг зүйл амар чухал байдаг. Referral гэдэг үгээр айгу чухал. Юу гэсэн үг вэ гэхээр яг нөгөө таньдагтай хэлнэ гэдэг шиг юм байхгүй яг Монгол тэнд таньдаг хүн байна уу гэдэг чинь яг тэр шиг гэхдээ жоохон яг нэг юм албан ёсны маягаар гэх юм уу. Одоо эмчдэр одоо жишээлбэл үзүүлээ гэж бодох төрхийн эмнэлэгтээр очингуудаа миний биеийг үзэж ангуудаа чи шүдний эмнэлэг рүү очих хэрэгтэй байна. Ч юм уу тэгж хэлэх юм бол би чамайг шүдний эмнэлэгтэй холбоод үгүй. Гэхдээ би refer хийгээд үгүй. Чамаа refer хийгээд үгүй гэж байхгүй. Айгүй олон зүйлүүд by referral явдаг. Ажилд ороход ч гэсэндээ одоо ингээд таньдаг хүн маань энд ажилладаг. Тэгээ намайг санал болгосон энэ гэж хэлэх юм бол яг нэг юм жоохон benefitтэй тий. Яг тэрэн шиг referral хийлгүүлэх юм бол ерөнхийдөө дандаа benefitтэй буюу одоо ашиг тустай байна л гэсэн үг л тий. За дараагийн хамгийн чухал зүйлүүдийн маань нэг буюу тавтай хамгийн чухал зүйл маань болохоор SIN number авах буюу одоо social insurance number гэж байдаг байхгүй юу. Тэр нь болохоор ерөнхийдөө л регистрийн дугаар гэсэн үг. Яг ажил орох, татвар төлөх гэрт айгу чухал. Монгол улсын ялгаатай нэг юм нь болохоор Америк, Канадад айгу сонио юм хувь хүмүүс орлогын албан татварынхаа одоо бичиг баримтыг өөртөө бүрдүүлж өгдөг жил болгон. Яг байгууллагууд ингээд жил болгон татврын тайлан гэж гаргаад улсад өгдөг штеп. Тэрнтэй яг адилхан хувь хүн энд Канадад болохоор Америкч гэсэндээ болохоор ингээд хувь хүн болгон өөрийнхөө орлогын татврыг ингээд жилийн 4 сард өөртөө бодож бичиг баримтаа бүрдүүлж явуулдаг. Амар сонио. Тэр нь амар ер нь минь ногийн анх ирж байгаа жоохон сонио санагдсан жил болгоо. Би ерөнхийдөө бол жил одоо сар болго ингээд цалингаа авахтаа цалингаасаа урлагын албан татвар гэж янз бүрийн юмнуудыг төлж байгаа шүү дээ. Тэгээд тэрийгээ бас жилийн төгсгөлд дахиад ингээд би энэ жил тэдийг хийсэн, тэдийг нь татварлуулсан, тэдийг нь гэсэн ингээд мөр иймэрхүү бичиг баримт гаргаж ирээд тэгээд тэр би илүү төлсөн байна уу, дутуу төлсөн байна уу гэдгээс шалтгаалаад дахиад татвар төлөх эсвэл илүү төлсөн татвараа буцааж авах гэсэн нэг тиймэрхүү юм хийгээд байдаг. Тэр нь айгу түүхтэй. За тэгээд SIN number-ыг болохоор SIN гэдэг энэ дугаарыгаа болохоор онлайнаар авч болно. Эсвэл Service Canada гэдэг нэртэй офис дээр очиод бас бүртгүүлээд авч болно. Би онлайнаар бүртгүүлэх холбоосыг бас доор биччихье. Тэгээд тэрийгээр ороод онлайнаар бүртгүүлж болно шүү гэж хэлэх байна. Дараагийн чухал хийх зүйл рүү орцгоё. Энэ бол эрүүл мэндийн даатгал. За Канадад болохоор улсын эрүүл мэндийн даатгал ер нь бол маш их чухал. Дэлхийд нэртэй эрүүл мэндийн даатгалтай. Яагаад вэ гэхээр PR буюу одоо энэ тийм байнгын оршин суух үнэмлэхтэй эсвэл иргэншилтэй Канадын иргэншилтэй хүмүүс бол сартаа ямар ч төлбөр төлөхгүйгээр хэмжээд үзүүлдэг эрүүл мэндийн даатгал улсын эрүүл мэндийн даатгалтай байдаг гэсэн үг цаанаасаа. Тэгээд бүх эмнэлгийн төрлийн үйлчилгээнүүд маань үнэгүй урхийн эмнэлэгт очиж үзүүлэх, шинжилгээ өгөхөөс ахуулаад хагалгаанд орох хүртэл үнэгүй байдаг. За тэгээд энэ улсын эрүүл мэндийн даатгал маань болохоор мууж мужаар юм ондоо нэрүүдтэй одоо жишээлбэл British Columbia мужийн эрүүл мэндийн даатгалын нэр бол MSP гэдэг нэртэй даатгал байдаг. Энд болохоор гадаадаас ирж байгаа хүмүүс маань $75 сартаа төлдөг. Оюутнууд бол $75 сартаа төлдөг. Тэгэнгүүтээ бас яг адилхан түрүүний тэр нөгөө иргэншилтэй болоод байнгын оршин суух үнэмлэхтэй хүмүүстэй яг адилхан бүх шинжилгээ, үзлэг, хагалгаа юу байдгийг бүгд ингээд бас мөнгө авдаг гэсэн үг. Тэгэхээр жилдээ сардаа $75 төлөөд тэр болгон үйлчилгээнүүдийг мөнгө авах хэрэгтэй байдаг. Одоо энэ эрүүл мэндийн даатгалын нэг юм нь болохоор Канадад бүртгүүлснээс хойшоо бас онлайнаар бүртгүүлж болдог байхгүй. Би бас холбоосын доор тавьчих. Бүртгүүлснээс хойшоо 3 сарын дараа карт нь ирдэг. Яг нэг сонио иргэний үнэмлэгчийн карт шиг юм байдаг. Тэр ирэнгүүтээ 3 сарын дараа идэгчээд тэгээ 3 сарын дараанаас үнэгүй бие үзүүлэх хэрэгтэй болдог. Тэгээд эхний 3 сард болохоор яг нэг бол оюутан болж ирж байгаа бол цаанаасаа оюутан болж ирэхэд чинь ийм хувийн даатгал өгөх ёстой шүү гэдэг нэг юм мэдээлэл өгсөн байх ёстой. Эсвэл зөв өөрөөр ирж байгаа бол магадгүй нааш ирэхэд тул Монголоос нөгөө нэг хувийн юм даатгалууд байдаг шүү дээ. Тийм юм хийгээд ирсэн байх ёстой гэдэг заавалчгүй нэг эхний 3 сарыг coverлах нэг юмнууд бас байгаа. Тэгээд энэ MSP буюу өөр бусад юм мужийн эрүүл мэндийн даатгалын
coverлох юмнуудыг юмд жагсаалт гэж бас байгаа. Юу орох уу? Юуны төлбөр төлөх үү? Юуны төлбөр төлөхгүй юу гэдэг тийм жагсаалт байгаа. Би тэрийг бас энэ YouTube хуудасныхаа доор хийчихье. Яг тэр картны маань юу бол иймэрхүү. Царай бол нэг иймэрхүү. Нэг иймэрхүү карт байдаг. За дараагийн point маань буюу 70 дахь point маань Канадад ирснээсээ хойш юу хийх вэ гэдэг 7 дахь зүйл маань болохоор автобусны карт. Ерөнхийдөө бол Америк, Канадад, Европт автобусаар явахгүй бол, метрогоор явахгүй бол такси ерөнхийдөө амар үнэтэй болдог. British Columbia буюу одоо миний амьдардаг энэ мужид бол жишээлбэл Compass биш ээ. Яг муж биш юм байна. Vancouverт байж магадгүй. Vancouverт бол жишээлбэл яг Compass гэдэг нэртэй карт байдаг. Тэгээд энэ нь болохоор зүгээр Монголын нөгөө нэг авчны карт гэдэг шүү дээ. Тэр шиг карт. Тэгэнгүүтээ тэрийг байн авчаад энийгээрээ автобусаар ч явж болно, юугаар ч явж болно. Метрогоор ч явж болно. Тэгээд хойшоогоо хойтлын хот руу бас усан замаар явдаг байхгүй юу? Усан хот Sea Bus гэж нэрлэдэг. Тэгээд усны автобус гэдэг юм уу? Тиймэрхүү юмдаа бас энийг ашиглаад суучих болно гэсэн үг. Ерөнхийдөө бол ирснээсээ эхний 2-3 хоногт энэ автобусны картыг авчих бол айгүй зүгээр. Ягаад тэгэхээр нэг удаа автобусны картгүйгээр зүгээр л бэлэн мөнгөөр тасалбар аваад явлаа гэж бодоход картгүйгээр бол нэг суулт нь $3.20 байдаг. Яг удаа юм байлаа. Тэгээ карттайгаар болох юм картаа цэнэглээд картаа дараад явах юм бол нэг удаагийн суулт нь $2.60 байдаг. Тэгэхээр маш олон удаа наашаа цаашаа явах хэрэгтэй болдог учраас ирснээсээ ерөнхийдөө 2 дахь, 3 дахь өдөр дээрээ шууд автобусны карттай болчихвол айгүй зүгээр. Тэгээд оюутнууд маань болохоор U-Pass гэдэг нэртэй карттай болдог баха. Яг цаанаасаа сургууль нь ийм юм байгаа гэдээ өөрсдийнхээ бас нэг оюутны картын хөнгөлөлт юмнууд байдаг шүү дээ. Тиймэрхүү юмнуудыг хилээд өгөх байх. Хэрвээ хилж өгөөгүй тохиолдолд оюутныхаа сургуулийнхаа олуулсан юм дээр нь очиод ч юм уу оюутны guidance office гэдэг юм дээр нь очиод тэрийг асуугаад аваарай гэж хэлэх нь яагаад тэгэхээр автобусанд бол маш их мөнгө өргөдөн сард $100 гаруй өргөдөн. Тэгэхээр аль болох хямдралтайгаар аль болох ямар нэгэн дийлтэйгээр авах нь чухал шүү дээ. За хамгийн сүүлийн бэлдсэн point маань болохоор 8 дахь point маань болохоор яг цагаачлалын үйлчлэгээ, цагаачлалтай холбоотой нэг тийм байгууллагууд байдаг. Ихэнх нь болохоор тийм улсын байгууллагууд байдаг болохоор танаас ямар ч мөнгө шаардах ёсгүй. Одоо жишээлбэл манай мужид WorkBC гэдэг нэртэй тийм цагаачлалтай цагаачлж байгаа хүмүүс туслах үүрэгтэй тийм байгууллага байдаг. Тэр нь болохоор одоо ажлын заруудаас гадна яаж ажилдаа бэлтгэв юу чамд ажилд ороход хэрэгтэй гэсэн тиймэрхүү юмнуудыг мэдээлэл болгоод оруулцдаг вебсайт тэг хүмүүс рүү буцтаад эсвэл имэйл бичээд холбогдох боломжтой тийм байгууллага байдаг. Энэ мэтчлийн ерөнхийдөө тийм immigrant serving organization-ууд буюу одоо тийм цагаажилж ирж байгаа хүмүүсд үйлчлэх, туслах зорилготой зөвлөгөөний тийм байгууллагууд маш их байдаг. Тэднэр лөө холбоо байх хэрэгтэй шүү гэж хэллээ. Би доор бас хэдэн газрын линк холбоосыг тавья. Та нар тэр ороод уншаад хараарэ гэж хэлэх байна. Тэгээд дээрээс нь яг тийм нөгөө нэг манай мужид болохоор нөгөө British Columbia мужид дах монголчууд гэдэг нэг тийм Facebook групп байгаа. Тиймэрхүү группээс ороод би дөнгөж ирсэн юм аа тий ийм хэрэгтэй явах байх уу гэдэг ингээд асуулт асуугаад тэгэх юм бол хүмүүс маань бас айгүй уриалгах хариулаад өгдөг шиг санагддаг. Тэгээд тиймэрхүү нийгэмлэг байгууллага ерөнхийдөө гадаадд анхудаа ирж байгаа учраас мэдих ёстой зүйлүүд мэдэх ёстой мэдээллүүд айгүйх байдаг. Чиний хажуугаар өнгөртөн байх ч юм уу байдаг учраас тиймэрхүү нийгэмлэг байгууллагууд руу хандаад сүүлийн point маань энэ байлаа. Дашрамд дуртахад болохоор би ямар нэгэн цагаачлалын зөвлөгөө өгөхгүй. Надад тийм мэдлэг мэдээлэл нь байхгүй. Ялангуяа Канадын цагаачлалтай холбоотой дүрм, хууль, журмууд юу гэсэн аюу хөөрчлөгдөж байгаа учраас тэр ялгыг би бас дагдахгүй учраас тэр тал дээр ямар ч зөвлөгөө мэдээлэл өгөх боломжгүй шүү гэдгээ энэ бичлэгээрээ бас дурдж байна. Монгол тийм цагаачлалтай холбоотой үйлчлэгээ явуулдаг хүмүүс компани байгаа. Тэрийг бас энэ холбоосыг энэ вебсайтын холбоосыг тэр доор биччихье. Таньдаг хүмүүс байгаа учраас холбоо ирээд асуух юм асуугаад үйлчлүүлээрэй гэж хүсэх байна. Тэгээд энэ удаагийн бичлэг маань мэдээлэл дүүрэн байсан байх гэж найдаж байна, хүсэж байна. Тэгээд ямар нэгэн өөр асуултууд байх юм бол доор комент хэсэгт бичээд үлдээгээрэй. Би дараагийнхаа бичлэгээр хариулах юм эсвэл зөвхөн мессеж доор нь ингээ хариулаад явчихнаа. За тэгээд энэ бичлэгээ энэ хүргээд дуусгаж байна. Дараагийнхаа бичлэгээр дахин уулзлаа. Түр баяртай.